Хүн төрөлхтөн бид бүгд л үдсэн ядах дуртай байдаг. Тиймээсээ. Аним дээр ч гэсэн бидний энэ хэрэгцээг хангаж өгдөг буянтай сайхан дүрүүд олон бий. Тэгвэл та нарт үзэгчдийн дунд хамгийн нийтлэг үдсэн ядагддаг дүрүүдээс танилцуулж санал бодлоо хуваалцъя гэж бодлоо. Бичлэгний бүр өмнө нь анхааруулж хэлэхэд энэ дүрүүд нь миний хувийн хамгийн дургуй дүрүүд бол биш шүү. Интернетээс санал асуулгууд болон хилцүүлгүүд хараад за үзэгчдийн дунд хамгийн түгээмэл нийтлэг үдсэн ядагддаг дүрүүдийг л сонгосон баг шүү. Анимын хамгийн муу аавуудын нэг. Өөрийн ашиг сонирхлын төлөө юу ч хамаагүй хийдэг олон хүний игдүүслийг төрүүлсэн дүрээ. Миний хувьд бол үнийг хэлэхэд сайн санахгүй байна. Энэ анимыг бол бүр маш олон жилийн өмнө үзсэн. Яг нь ерөнхийдөө бол дургуй гэсэн гар байсныг нь бол санаж байна. Ер нь энэ анимаас миний хамгийн тод сандаг юм бол ерөөсөө л энэ. Энд бол н опенинг нь явах хэрэгтэй ч гэсэн копирайт болсон. Нарутог үлд тоогоод олон таагүй зан үйлдэлүүд хийдэг. Саске л гээд байдаг болохоор үдсэн ядагч олонтой. Нарутогийн багын ангиуд дээр л их үдсэн ядалт цуглуулсан юм шиг санагддаг. Би хувьдаа бол үдсэн яддаггүй. Ихэнх үдсэн ядагчд нь ер нь жоохон хэлбэр санагдаад байд юм аа. Залтай, аимхай, тэгсэн мөртлөө дээрлэхүү. Ер нь л үзэхэд стресстүүлдэг дүр штэ. Робин хийсэн зүйлээс нь болоод ихэнх хүмүүс дургүй байдаг. За тэгээд юунд нь ч дуртай байх вэ? Энэ зүйлийг царинаас нь л харахад. Ер нь тэгээд крипи дүрлэлтэй. Хит хатуу сурган хүмүүжүүлэх аргатай. Сурган хүмүүжүүлэх аргач гэжтэй. Ер нь сэтгцтэй юмтай гартай баг. Энэ агисагаас тарама аваад бүр сэтгцэн юмтай болчдөг. Балай дүр. Асуунад хийсэн зүйлс нь үзэгчдийг бохимдуулсан. Тухайн үед бол би ч гэсэн айгүй бохимдчихсан. Ер нь бол миний асуунаг яаж чадж гинэ гэж амар үзэн яддаг байсан. Тэр үед бол асуунад айгүй дуртай байсан ийг ч хэлэхүү. Моцайлыг одоо бодсон чинь бас дургуурчлаа. Гэхдээ яг сүүлд манай Крито гоё хуваадаг л та. Жумпэг хоорч гонигтайгаар хүүлсэн дээр нь Нанамигийн үхэлгээл үзэгчдийн бохимдлыг тулгасан. Харин миний хувьд бол Махитог нэх үдсэн ядаж мадаад байдаггүй. Дажгүй л дүр шиг санагддаг. Яг жоохон заван чадвартай, заван төрхтэй болоод байдаг юм. Эстодзол. Макото Ито октын сэтгэлээр тоглож хуурч мэхэлсэн үзэгчдийн хувьд хамгийн дургүй анимын гол дүрүүдийн нэг. За ер нь тэгээс садар амьсгаал та ялтчихгүй. Ярихан байхгүй тэгээд дуртай хүнч баг угаасаа байдаггүй байх. It's the biggest piece of dog shit. Манай Монголд бол анимыг нь үзсэн хүнч угаасаа цөөхөн баха. Скулдээ үзсэн хүмүүс нэг байдсан болоо та. Хэдий хүүхэд ч гэлээ хит туйлширсан үзэл бодолтой зан яриан хүмүүсийн дургуг их хүргэж байсан. За тэгээс цаашааг будаад үзэн ядагчд нь эрс өссөн. Миний хувьд бол сүүл рүүгээ уулна бас дажгүй ухаарад хөөхөн дажгүй дүр болдог те. Гэхдээ ер нь бол хүмүүс энэ дүр дээр айгу хоёр хуваагддаг, зарим нь айгу үзэн яддаг, зарим нь бол бас дуртай байдгийн байлээ. Хэнийг ч өрөвддөггүй зэвсгэн хүртэл садист. Хуулийн нэр дор аимшигтай зүйлс олон хийсэн. Тийм болохоор хүмүүс дургүй байдаг. Жинхэнэ миний хамгийн дургүй дүрүүдийн нэгдээ. Тухайн үед би Шэлэд айгу дуртай байсан байхгүй юу? Одоо нэрийн Шэлэл гэж дуудах байх та тий. Нэр нь тэгэл бичсэн байдаг байсан шүү дээ. Сайн санахгүй байна. Яг яаж дууддаг дуудлага юм. За тэр яах вэ? Юутай ч миний дуртай дүрийг маань алсан. За тэгээд дуртай дүрийг маань алснаас гадна ерөнхийдөө ингээд хийж байгаа зүйлээ ингээд амар зөв гэж боддог, шудраг ёс гэж боддог, тэрэндээ ингээд амар итгэдэг тэр нэг зэдгцэн өвчтэй зан намайг үнэхээр уурыг маань хүрдэг байсан. Эсийн үхэл нэлээд том нөлөөтэй байх энэ дүрийг үзэн ядахад. За тэгээд хүч хэрэгэлсэн дарангуулагч сэтгэлгээгээр усан цэргийг удирддаг. One Piece-ийн пэнүүд ихэнх нь дургу байдаг гэж интернетэд байсан. Миний хувьд бол Акаинугийн тал дээр мэдгүй нэг үзэн ядаач байдаггүй дуртайч биш дүртэй. Аним дээр хамгийн том уралдуудыг нэгээр бичигддэг. Зорилгынхаа төлөө маш олон хүнийг золиослсон. Ер нь үзээгүй хүмүүс ч гэсэн Каскаг нөгөө юу яадаг хэсгийг бол баг харж исэн баг те. Бас л авралгүй л дээ манай хүнч. Ай.
Бас л янзын урвдаг дүр. Тэгээд ер нь уралт нь л хүмүүсийн үзий яддаг шалтгаан баг. Манай гол дүрийг түлхдэг хэсэг бол бас л үзэж байхад нани л гэж хэлүүлсэн дээ нэр. Учихагийн хамаг асуудлуудын ард байсан хүн нь Конохаг хамгаалах нэрээр олон буруу цалиас гаргасан. Надд бол тэр Шисүгийн нүдийг хусдаг хэсэг нэлээн тийм гонигтай санагддаг. Жохон зөвөн санагддаг. За Анзад бол угаасаа тэгээд дургу дүрийн дизайнд нь ч гэсэн дургу. За хоёрт бол ер нь манай ороод байгаамаа. Ер нь банк. Бамбат Баатрыг маань гүтгэж бүрсүүрэлдэг. Мэдээж хамаг стресс бардаг дүр. Угаасаа бүгд л дургу бах те. Нэр нь ч гэсэн ер нь тэгээд майн биш. Болсон доо ер нь бүгд л тэгж дууддаг. Энэ бузрыг одоо аль газрын санал асуулганд л одоо дандаа нэгт оруулж илээ. Ер нь тэгээд өөр аргачлгүй байх. Үдсэн хүмүүс бүгдээрээ л мэдэх байх те. Эхнэр охин хоёртоо юу хийдгийг нь. Анимын түүхэнд хамгийн бузартай нөхдүүдийн нэг ялчгүй мөн л дөө. Пүүл метал үзээд олон сайхан дурсамжууд, олон сайхан хэсгүүдийг нь самдагч гисэн. Тэдэн дунд ялчгүй энэ нэг бузар хэсэг бол мартагдахгүй толгойд үлдсэн байдаг. За тэгээд та нар ч гэсэн өөрсдийнхөө дургу дөрүүдийг санал бодлоо бичээд яагаад дургу вэ гэдгийг бас тайлбарлаарай. Тэгээд бас судахгүй энэ үйлрэл шинээр гарч байгаа анимууд дээр санал бодлоо хуваалцсан тийм бичлэг бас хий гэж бодож байгаа. За тийм болохоор хэрвээ сонирхож байвал сувгийг маань subscribe хийгээд санал бодлоо хуваалцаарай. За дараагийн бичлэгээр уулзлаа баяр та.